За guys, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ storage дүүрэхээс хэрхэн сэргийлэх вэ гэдэг тийм бичлэг хийнэ. Тэгээд утасныхаа settings руугаа ороод, мэдээж settings руугаа ороод, тэгээд доошо гүйлгээд явж идэл энэ apps гээд энэ байгаад энэний дээрийнх нь энэ дээр дараад, энэ дээр дарна, голын энэ дээр нь. Тэгээд дарсныхаа дараа дэвшилтэт гэдэг дээр нь дараад энэ одоо games гэдэг нь тоглоомнуудынхаа одоо энэ бүх storage-ыг багасгах нь. Одоо тэгээд тэр app руугаа ороод энэ доод талд энэ clear cache гэдэг байгаад энэ clear cache дээр дараад энэ үгүй cache гээд энэ нь тэг болж байгаа. Тэгвэл ингээ storage нь багасна. Ингээ бүгд ер нь утсан дээрээ бүх юмаа ингээ clear cache-ийн дараад явбал storage чинь гайгүй болно. Тэгээд өнөөдрийн бичлэг нэг ийм л бичлэг байлаа. Тэгээд жоохон богинохон л бичлэг болчлоо. Тэгээд баяртай guys. Peace out.